Greenpeace байгууллагын 10 гаруй идэвхтэн цацраг идэвхт хаягдл ачсан хөлгийг ирэх үед Сиднейн Кембла бомбын ойролцоо ирж эсэргүүцлээ илэрхийлжээ. Тэд гартаа Австралиг бүх хогийн талбай болгох гэсэн лозунг барьсан байлаа. Идэвхтэн Эмма Гибсон ярихдаа энэ бол цөмийн хаягдл тэрвэрлдэг хөлөг биш хэмээн хэлсэн байна. Цөмийн хаягдл ачсан хөлгийг Кембла бомбтод ирэх үед цагдаа нар хамгаалалтаа сайтар бэхжүүлжээ. Австрали улс 1990-ийн онд цөмийн түлшээ дахин боловсруулах зорилгоор Франц руу 4 ачаг илгээсэн бөгөөд удаан хугацааны дараа буцаан авчирч байна. Дахин боловсруулах ажлын хүрээнд уран плутоныг устгах, шилэн дүүлсэн бодисуудыг тогтворжуулах, дахин боловсруулалтын дараа бүгдийг тээвэрлэх, агуулахад тохиромжтой саванд хадгалдаг байна. Хаягдлыг анхандаа Сиднейн өмнөд хэсгийн шинжилгээ судалгааны Лукас Хейтс гэдэг цөмийн тогоонд хадгалж байжээ. Кембла бомбтод ирээд буй цөмийн хаягдлыг цааш нь машинаар тээвэрлэх юм байна. Засгийн газрын зүгээс цөмийн хаягдлын цэгийг зөвхөн Австралийн цацраг идэвхт хаягдлыг агуулахад ашиглах юм. Гэсэн ч Greenpeace байгууллагын зүгээс шинээр хаягдлын байгууламж бий болгох нь Австрали улсыг хогийн цэг болгон ашиглаж болно гэсэн урилгыг бусад улсад өгч байгаатай адилхан хэмээн үзэж байгаа юм.